Төвийн пакет хатаас ажиллах мэдээлэл мэдчилгээ манай байгууллага уламжлал болгоомжтой ажлын танилцуулга биш байна. Энэ бичлэгээр Токио хотын чадвар дэх байрлалтай хуулийн компани бүгд нэг хүний сонгон шалгуулалтаар авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд 9-12 цагийн хооронд сарын цалин нь 20,000-аас 30,000 төгрөг боломжтой. Бонус олгогддог 7 өдөртөө 2 өдөр амралтаа илүү цаг гэх магадлалтай. Японы бүгдсдмийн харилцан яриа гэсэн байна. За энэ ажлын маань ерөнхийдөө 6 сарын 4-ийн буй маргааш нэмэр гаргахдаа шалтгаан бүгд нэмэр гаргахын 12 цагийн ажлын өдрлөгт өрчлөн 12 цагаас ажлын өдрлөг 15 цагаас ажлын ярилцлага 16-18 цагийн хооронд ярилцлага нь хариу танилцуулагдана. Үргэлжлэн үзэн баярлалаа. Амжилт хүсье.